Ямар шампан. Аа, яа, тэгэхдээ чи Hi. За, Таро подкастын тавтай морил. Оны шинэ шинэ оны эхний шинэ оны хамгийн эхний дугаар эхэлж байна. Юу вэ? Шинэ царай нь тий. Анх удаа царайгаа гаргаж байна. Царай гаргахаар болсон бид хоёр. За, жоохон ичиж байна. Тий, нэр аймар бишүрхтэй. Бараг юу илээ барах аймар сар болчихлоо шүү дээ. За, яг хий уул нь айгуу гоё 7 7 хоногоор явъя гэсэн чинь тэгээ дунд нь ийш тийш явах юм болж болоо. Тэгээд хичээл ном амраад тэгээд жоохон дундуур тийм болчлоо. Тэгэхдээ зүгээр ээ. <laughs> За. За. Сонин сайхан юу байна? За, сонин сайхан юу. За, он эхэлснээс хойш юу хийж Би өө найз нь тэгэл яг үнэндээ хэвээрээ байсан. За. Ажлаа хийлээ. Тэгэл ер нь ажлаа хийж идэл тэгэл юм үзсэн чинь болчих. Чи надаас ерөөсөө битээ. За, чи өө тий би хэлдэг штэ, би минийх ингээ хэвээ. Нэг хэвээ. Тийм л байна. Миний найз чинь бас аюу сонинтой явж байгаа гэсэн шүү. Аа, тий. Би юу яасан? Он гараа Вьетнам аа. Тэр Вьетнам явчаад ирсэн. Тэгээд 7 хоног яваад тэгээ өнөөдөр Вьетнам явсан талаар ярья гэж бодсон. Гэтэ гоод найзтайгаа уулзаад их их ирсэн тий. Тий, би аюу их spoil Уг нь ингээд ярихгүй байж байгаад ирсэн өдрийнхөө ингээд маргааш нэг нөгөөдөр уулзаад гэс подкастаа бичээд тэгээд ярих гэж бодсон боловч дандаа оройгоор ажилдаа байгаадсан болохоор ерөөсөө амжаагүй. Тэгээд хамгийн наадлынх нь өдөр нь яг өнөөдөр байж таараад. Тэгсэн дээ. Тийм, тэгээд дундуур нь бүүнөрөө уулзаж муулзаал ажил мажил дээр таарсан болохоор тэгэл яах ч аргагүй тэгээд ярих юмнууд маань таарсан. Яригдцсан. Тийм. Гэтэ яг хуу подкастныхаа үзэж байгаа хүмүүстээ зориулаад би эхнээс нь гоё ярья за юу. За. Би гэтээ ихэнх надад яг үнэндээ яриагүй. Гэтэ яг хуу би яриагүй гэсэн ингээд хамт явсан хүмүүстээс. Тийм, хальтгаа хальтан би сонсохгүй битээ яа. Сонсохгүй байна гэдэг шиг тий. Аа, тийм. Тэгээд миний шинэ жилийн хамгийн том өөрчлөлт миний үс байна. Оо, царай. Энэ дээр нэг сан маа. Тийм. Энэ дээр нэг юм ингээд нэг юм ингэх хэрэгтэй. Шууд new woman гэдэг дуу хүмүүс зориулж мөрөл. Яг одоохондоо тийм жоохон тасаагүй байгаа гэтээ яах вэ яа. Тийм. За, тэгээд өөр юу юм боллоо хоёуландаа? Нэг юм болоог хаа. Чиний Хоёулаа оноо яаж гаргасан талаар ярих уу? Оо, тийш дээ, тэрийг яриагүй. Хоёулаа бүр шал өөр юм. Бид тэр за юу бүр ингэ шал өөрөөр тэмдэглэнэ гэж бодож байсан чинь бүр шал өөрөөр тэмдэглэсэн. За. За би ярих уу? Би ингээд нөхөртөө одоо нөхөртэйгөө ингээд өөр ингээд хүмүүстэй тэмдэглэнэ гэж ярьж исэн боловч гэнэт аймар өөрчлөгдөөд тэгээд серитэй хамт найзуудтайгаа хамт гаргасан. Нөхөртэйгөө тэгээ найзуудтайгаа олуулаа хамт. Тийм, сөүл гаргасан. Гэтэ аймар цомхон гаргасан. Гэтэ гоё байсан тий. Тийм, айгуу гоё байсан. Тэгээ гаргасан. Би угаасаа яг серитэй гаргамаар байна гэж угаасаа бодож исэн. Тийм. Тэгээ халиуна эгчинд очоод бид нар бөөнөрөө гаргаад котогтоод Аа, аймар гоё байсан. Тэгээд би котог дээр унаа. Яа, бүр аймар унасан. Яг ингээд харж исэн зүгээр манай найз нүүрээрээ зүгээр нүүрээрээ унасан. Яа. Тэгэхээр тэрийг яримаар Тэр гэхдээ аймар яг хөө зүгээр оныхоо барцтыг л гаргасан гэж бодчих. Оны сүүлийн өдөр барцтай гаргасан. Тийм байна. Тэгээ тэгэл он гаргаал нэг онцон юм хийхгүй жаал тэгэл би яваад өгсөн шүү дээ. Тийм. Угаасаа бараг юу лээ? Бараг эхний 7 хоногт нүдлээр л явчихсан уу? Нэг сарын 8-нд явсан шүү дээ. Тийм ээ, эхний 7 хоног дуусаад. 7 хоног дуусаад. Тэгэл явсан байт юм. Би тэгээд дөрвөл явсан. Тэгээд оны өмнө ярьж агаад тэгээд бол эрт юмаа захиалъя гэж бодож байгаад тэгээд он мон гэж сунжирч явсаар агаад яг тулгаж билет милет буудал модлаа захиалаад тэгээд бид тэгэхээр 8-нд явсан байхаа тий. 8-нд явсан шүү дээ. Тийм шүү дээ, 8-нд явсан, 8-нд явсан. 8-нд яваад тэгээд 16-ны өглөө өөр Солонгост ирсэн 8 хүрч яваа. Бараг 7 юу вэ? Хэд хоносон юм бэ? Тийм. 7 гаруй. 7 гаруй 7 хоносон. Тэгээд нэг өдөр нь яг ирж очиод таарсан. Нэг бүтэн өдөр бол яг явхтайгаа ирэхтэйгээ таарад. Тийм тий. Тэгээд би бодсон. Яг зүгээр ингээд. Яг Вьетнам хаагуур явснаа. Тэгээд ер нь ямархуу байснаа яръя гэж бодоод. Гэхдээ яг ингээд деталууд энэ ер нь нэг юмнууд нь жоохон ярьсан шүү дээ. Тийм юм чинь би зүгээр л гоё товчлоод ярих гэж бодсон. Тийм ээ. Гэхдээ одоо ер нь хүмүүс ихэнх нь Вьетнам руу бараг яваад үзсэн болохоор бас нэг тийм гоё байхгүй тийм гоё байсан. Байх. Миний найз анх удаа явчихаад. Яа, тийм ээ. Нэг халуун орн руу явсан нь угаасаа л анхных л байсан чинь. Тийм шүү дээ. Тэгээд яг хуу найзуудаар явсан болохоор аймар гоё. Аймар хөгжилтэй гоё явчихсан. Тэгээ би тийм ингэсэн би тийм Солонгосоос дамжин нислэгээр явсан байхгүй юу. Тэгээд дамжин бишээр явахаар жоохон үнэтэй байсан. Тэгээд тэгэхээр дамжингаар яваад. Тэгээд би тэд Шанхайгаас гэж худлаа ярих чи. Гуанжу биш ээ. Гуанжу Гуанжу чи хятад шүү. Тийм, Гуанжугаас би тэд дамжсан байхгүй юу. Оо тийм үү, бүр тэгэж явсан юм уу? Тийм. Инчоноос би тэд Гуанжу мөн баха. Гуанжу дээр очиод. Аа за. Тэгээ Гуанжугаасаа Ханой руу очиод. Тэгээ Ханой дээрээ би тэд 2 хоносон за юу. Тэгээ би тэрнээс эхэлж ирээ за юу. За. За. Тэгээ би тэд Ханой дээр ингээд орой бараг 3 болж байхад би тэд буудалд очиж байгаа байхгүй юу? За. Яа, тэгсэн чинь биш үү. Би тэд буудал аваагүй. Тэгээ угаасаа дөрвөл явж байсан болохоор хэдүүлээ зүгээр Airbnb хүслүүд тэгээ буудалд орохгүйгээр тэндээ хоёрхан өдөр хонох юм чинь тэгээд Пүкок дээр очиж гоё буудалд буучих юм чинь гэж бодоод хоёр өдрөө тэгээ явсан байхгүй юу. Тэгээ яг очиод доторхын ингээд зургийг харахад бол аймар цэвэрхэн. Яг л буудал шиг байсан за юу. Тэгэхээр за гайгүй юм байна гэж бодоод би тэд явсан юм. Тэгээ яг очисон чинь ингээд аймар эвгүй за юу. Ингээд зүгээр л юм битүү ингээд юм сонин байшингууд. Тэгээ би тэд аль хаалгаар орохоо ч мэдэхгүй за юу. Тэгсэн чинь ингээд ийм олон байшингууд байгаа шүү дээ. Тэгсэн чинь ийм нарийнхаа нэг ийм хаалга байсан за юу. Тэгээ тэр ингээд голоор нь ороод за юу. Тэгээ ингээд лифтээр өсөж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь лифт нь ийм дундаа иймхэн зайтай за юу. Ийм жоохон зайтай. Тэгээ би тэд ингээд голоор нь ингэж ийм хойш ороо байралтай ороо. Тэгээ бүдүүхэн тийшээ багтахгүй за юу. Би тэд нөө жоохон туранхай талдаа. Нээрээ туранхай талдаа багтсан. Тийм, туранхай талдаа багтсан за юу. Тэгээд тэгээд ингээд аймар юм эвгүй газар мазар орчмоор за юу. Тэгэж яваад тэгээд Алтгаа болохоор тусдаа өөр газар ирсэн байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь яг үнэндээ хэрвээ Алтгаа байхгүйсэн бол би тэд ингээд жоохон юм юу орохоор байсан юм. Жоохон айгаад байсан за юу яг үнэндээ. Юм жоохон эвгүй харанхуй тэгээд аймар юм дээр үеийн цоож мочиг юм аа ингээд хөрөж мөлхөрөж орж мордог за юу. Аа. Тэгээ ямар ч юм би тэд дараа. Тэгээ дараа нь Алтгагийн байр явдаг байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь ингээд би тэд нэг хоорондоо нэг 100 м л зайтай за юу. Нэг булан эргээл Алтгагийн юу руу орчихоор. Тэгээ ингээ алхаа явж байсан чинь харах гарч ирээ. Ийм том том. Гэхдээ би тэр харахыг хараагүй. За тэгвэл болж. Би хараагүй за юу. Тэгвэл болж. Би нөө линзтэй явж байсан. Тэгээ угаасаа миний хараа болохоор нэг аймар сайн хараагүй. Тэгээ тэгсэн чинь нөгөө гурав чинь харах хараад. Орилоо. Оо тэрэнгүй. Яваа. Тэгээ Алтгагийн байр руу орсон чинь аймар цэвэрхэн. Тэгээ гадна маднаасаа орж үзсэн аймар цэвэрхэн. Тэгээ яг ганц хүнд бол аймар дажгүй байсан. Бидний бол дотор нь яг л гурван хүн нэлээн том хоёр ормортой. Аа, тэгвэл гоё юм тийм. Тэгээд бид тэд оройд явсаар байгаад бараг 5 4 өнгөрөө 5 болох явт унтаад. Тэгээ өглөө босоод тэгээ өглөө гарч ирсэн чинь нөгөө нэг харах мархтай гудамж чинь за юу. Аймар ийм нэг хоол моолны шиг даа. Тийм тэгээд ингээд энэ тэргүү цэцэг мэцэг за юу массажны газар болсон байсан. Тэгээ ингээд хамгийн аймар нь тэр ингээд харах явж байгаа газар ингээд хүмүүс зүгээр газар ингээд суугаа хоол идчихсэн за юу. Тэгэл бид хэдүүлээ хоол идэхгүй шүү гэ. Гэхдээ яг сурцсан баха гэх юм уу? Юу нэрсэн дээ. Гэхдээ зүгээр аймар. Тэгсэн чинь тэр орой хамгийн аймар за юу. Би тэд ингээд орой идэх юм байхгүй өлсөөд тэгээд Circle K тэнд байдаг за юу. За. Тэгээ тийшээ ороод би тэд гоё юм аваад идлээ. Нэг нуур исэн байхгүй ингээд урагшаа явангуут бас тэр нэг аялал жуулчлал газар юм шиг байгаа за юу. Тэгээд бүх нэр тэнд очиж гоё мон гоё тэгээд сандаллаад байсан байхгүй юу. Тэгсэн чинь сандал дээр нь харах явжсэн. Аймар заваан юм бэ. Хархны их хот юм шүү тэр чинь. Аймар том том харахнууд явжсэн. Тэгээд би тэд ёо яах вэ гэ. Тэгээд за буудал руугаа орж идье гэ. Тэгээд буудал дээр руугаа орж идээ. Тэгээд л нэг юм хоноол. Тэгээ маргааш нь боссон чинь би тэд Ханоиг аймар халуун гэж бодож явсан байхгүй юу. Тэгээ ер нь нэг 20 градус 10 хэдэн градус заагаад харан за халуун байх гэж бодоод явсан юм. Тэгсэн чинь бодсоныг бодвол хүйтэн байсан. Яг Солонгосын нэг юм нэг юу үед штэ. Ийм нэг яг нэг хүйтэрч эхэлж байхад нэг жоохон сэрүүхэн байдаг даа. За. Жоохон зузаан цамц өмсөхгүй бол daarаад байдаг байдаг штэ. Ер нь яг тийм дээр байсан. Тэгээд би тэд дандаа нэмэхүү хувцастай явсан. Тэгээ эндээс явахдаа дандаа нөгөө нэг. Өвлийнхаа хүртэхнүүдийг орхиод. Тэгээд насан танаас хүмүүсээ өсөөс байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь очиод хүмүүс өвлийнхаа хүртэхтэй. Бүр малгайзлаад үзсэн. Яг гэхдээ халуун орны хүмүүс Вьетнамчууд нь эсвэл аялал Вьетнамчууд аялагчууд нь бүгдээрээ бид нар шиг л байсан л. Тэгэл хальтаа юу Вьетнамчууд чинь угаасаа нөгөө хүүтрэхгүй халуун орон учраас жоохон даарч мөрдөглөөд байдаг юм. Тийм шүү лээ. Тэгээд гэхдээ яг угаасаа удвал ер нь өвлийн куртк өмсөхөр л юм бэл. Харин би ямар сайн та хоёр руу явуулсан штэ. Ингээд Ханойд цас орж байгаа. Тийм нэг хүн ингээд бичлэг хийсэн. Би бүр гайхаад тэгээд яг ингээд сэрээр явуулсан тий. Хүн яг наа чинь цас ороод байгаа юм уу гэ. Тэгсэн чинь за арай ч бас цас ороогүй байна гэ. Тийм. Тэгээд тэр өдөр бид тэд баахан юм зэм үзэж мүзэж яваал зураг мураг авахгүй л. Ханыд бол нэг тиймэрхүү өнгөрсөн зэ. Эхний өдөр нь. Тэгээд дараагийнх нь өдөр нь би тэд юу ялээ? Би тэд бар орсон. За. Би тэд юу Ханоийн бар. Тийм, Ханой дээр ингээд мэгжүг оръё гэж байсан байхгүй юу? Тэгээ нөгөө нэг ингээд Вьетнамд байдаг чинь ингээд вогоо явж өнгөрдөг. Тийм хажууд ингээд хүмүүс ингээд нэг reels мэрс хийгээд байдаг шүү дээ. Тэн дээр очиж заяа. Тэгсэн чинь бүр аймар их хүнтэй заяа. Тэгээ ингээд вогоон нэг хэдэн цаг тутамд юм мэдэхгүй тэр юм мэдэхгүй заяа. Тэгсэн чинь ямар ч бид нар ингээд очисон чинь яг вогоон нэг 10 хэдэн метрийн дараа ирэхээр байж таарад. Тэгээ бүр яг таарсан заяа. Тэгээ за ашгүй ашгүй гэ. Тэгээ бид тэд хүлээж байсан чинь бүр ингээд аймар сүртэй өстой. Наашаа гарч болохгүй цаашаа ор мор гэдэг. Тэгээ ингээд хоёр талаар ингээд хүмүүс ингээд сууцсан байхгүй юу. Тэгсэн чинь бүр ингээд <clears throat> энэ талдаа сууцсан байсан хүмүүс бүр ингээд хашааны гадагшаа гаргаа заяа. Тэгэнгүүтээ би тэдийг бүр ингээд босгож ийшлүүлж мийшлүүлээ. Тэгэхгүй бол угаасаа яг дайруулах. Тэр чинь бүр нэлээ. Тэгэхээр аргагүй байх. Wi-Fi-наас алдсан. Тэрнээс алдаа. Тийм шүү дээ. За за яхаа тэгээд Тэгээд ингээд хүн болгоныг ингээд холдуулж молдуулчихдаг заяа. Тиймэрхүү байсан. Тэгээд тэгээд тэрийг үзчихээд тэгээ оройн би тэгээд мэгжүүг оръё гээд Ханоийн. Тийш нь очисон чинь ингээд аймар сонин заяа. Яг юм гудамж байгаа шүү дээ. Тэгээд ингээд <coughs> тэр гудамж нь ингээд ерөөсөө ингээд дараалаа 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 юм бар шиг юм жижигхэн жижигхэн газар заяа. <coughs> Миний хоол аргаад байна. За за тэр нөгөө нэг бас юу яах гэдэг тэр яриаг нь сэлчлээ. Бүр аймар ихээр ойр нэг жил яриаг би хоол аргаад. Яг тэгдэм байлээ угаасаа одоо яхаа. Тэгээд би тэр юу яах гээд Солонгосын бас нэг юм ууж үзээгүй одоо жоохон алкоголтой коктейл ч юм уу те. Тиймэрхүү юмыг хоёлаа бас те гоё ууж үзье гэж бодоод тэгээ нэг хоёрыг сонгоод би тэр аваад ирсэн. Би харуулаа. Царарара. За за энэ гоо уух. Тий би энийг ууж үзье гэж бодоод. Миний болохоор энд. Тий. За за. За. Энэ болохоор шүү дээ. Сүүлд гарсан байхгүй энэ. Тэгээд <gasps> Oh my god. Тэгээд лимон жин заяа. Тэгээд зарагдахгүй тэгээд одоо энэ хэрэглээнээс гарсан. Гэтэ наа чи угаасаа яг ундаа шиг. Тийм ундаа шиг. Гэтэ алкогол нь 7%-тэй. Хөөрхөн халаахан юм шиг. Мэгжүү хэдэн хувьтай? Мэгжүү 10 хэд юм болов? Мэдэхгүй. Тэгээд 10 хэд хаа. Йоо. Чи надад шууд уучих юм. Энэ угаасаа юм том цадар. Аа би чи. Oh my god, энэ чинь онгойдгүй юм шүү. Реклам байсан юм шүү нэ. Тийм. Би яг чадвар татаж үзэх үү. Гэхдээ хасах шүү дээ. Oh wow. Энээс их хасах хэрэгтэй шүү. Аа, тэгвэл одоо хүн юм онгойлгож өгөө болчихно гэхгүй. Oh my god. За болгоомжтой амар юм. Нөгөө нэг өө энэ хартай. Харин тий. Тэгсгээд авчихгүй наад руу нэг оруулах юм биш. Ингэсгээд ууших юм. Тий. Окей, тий, тий. Ингээд авч. За. За, ингэж за. За энэ ингэж хийс. За. За. Яа, тийм л үү. Муухай нь уу? Нөө зү. Энэ live тэгэл шүү дээ. Энэ хоёр чинь муухай адилхан. Чи нэг юм та. Наа чин тэр нэлээн гашуун юм уу? Энэ лимон шүү дээ тий. Тийм. Лимон лайм хоёр адилхан үстэй шүү дээ. Дөрөв байх гэж шүү дээ. За. Чи уух юм Үгүй чи би. За. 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 Тэгээд Сайхан байлаа. За, юу ярьж байлаа? Вагон нөө явж өнгөрсөн байх. Тийм. Тэгээд вагон аймар хурдан тэгэл яваад өнгөрсөн заяа. Тийм үү. Аа, тэгээд тэрийг аа тийм Мэгжоогоор ярьсан. Аа, тий баараа ярьж байсан шүү дээ. Тийм, тэгээд ингээд жижигхэн жижигхэн газар заяа. Тэгээд би тэгээд яг нэг газараа орж сууж уух уу гэж ярьснаа бүгдэн рүү нь орж үзье тий. За. Тэгээд би тэгээд ингээд аймар урт гудамж байгаа шүү дээ. Тэгэл ингээд нэг нэгээр нь ороод яваадсан заяа. Тэгэл явж байснаа хөөе, энэ вьетнамчууд ингэж бааранд ордог юм байх даа. Яг баар шиг бар байдаггүй юм болов уу гэж бодоод. Паб шиг юм шүү. Тийм, аа паб рах уу. Аа зүгээр л паб рах уу заяа. Тэгээд баар шиг бар би тэгээд ингээд хайжсан байхгүй юу. Тэгээ хаанаас болох юм болох уу гэх. Тэгээд тэгсэн чинь яг нэг хүн ирснэ. Бар. Окей, бар. Бай бар босс. Тэгэл бид нар явах уу? Явъя. За явъя. Тэгээ явсан заяа. Тэгтээ штэ тэрнээс өмнө ингээд бид тэр ингээд гудамж мудамжаар явж байсан байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь ингээд тэд нар солонгосоор ярьдаг заяа. Тэгээд тэгснэ. 여기 존나 맛있어. 이모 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 이모. Яа, тэгэл би тэг 네, 네 гэж 우리 밥 먹었어요. гэж 내일 봐요. Яа. Яа, тэгэл тэд за. Тэгээд тэндээсээ гарчаад тэгээд тэр хүний дагаа баарлан жоохгүй юу. Тэгсэн чинь юм жижигхэн заяа. Ер нь солонгосынхтай адилхан. Тэгээ ер нь хүн аймар цөөхөн байсан заяа. Гэтэ би тэр жоохон эрт орсон л доо 9 мөс гэж явахт ч юм уу. Тийм болохоор нэг хүнгүй байсан байж магадгүй. Тэгээ орсон чинь тийм. Тэгээ орсон чинь дан вьетнамчууд энэ ганц хоёр Европ тах шиг байсан заяа. Тэгсэн ингээ хажуудаа Вьетнам охин тий. Тэгээ бид аа за гэж бодоод байж байсан чинь бидний бодлоор баар нараа бүжиглэдэг штэ. Тийм. Тэгсэн чинь тэд нар ингээ зүгээр л юм аваад зогсоод байсан заяа. Ингээл утсаараа яриад. Ингээд чиллер тийм шүү. Ингээл тийм юм шиг үлээ. Тэгээ утсаараа яриад зогсоол. Тэгэл бид за гэх. Тэгэл бид яг ингээд яг DJ-ийнх нь урд талынх нь ширээ дээр бид зогсоосон заяа. Тэгээ бид бүр аймар бүжиглэж л аймар халдсан байсан юм чинь. Аймар ч гэж ер нь жоохон халдсан байхгүй. Тэгээд тэр нь жоохон бүжиглэх мүжиглээд. Тэгээд за энэ аймар уйтгартай байна гаръя гэж. Тэгээ гараад бөөнөрөө за одоо өөр газар оръё гэх. Тэгсэн чинь нөгөө нэг би тэдэд дагуулж ордог хүн чинь буцаж гарч ирсэн ээ. Юу та нар хайж та одоо гэхгүй. Тэгэхээр би тэд өөр юм томыг хайж ингээд бүжиглэдгийг хайж ингээд тэгсэн чинь за дагаа яв гэ. Тэгээ дагасан чинь бүр аймар том бүжиглэдэг заяа. Тэрний нэр нь 1900. Аа, Вьетнам явах хүн байвал 1900 руу орж үзээрэй. Хамгийн тэр Мэгжүг хоринаас аймар ойрхон. Ер нь тэр хавьтаа л байгаа. Тэгээ 1900 гэж хайвал гараад ирэх байхаа. Тэгээ тэр болохоор ингээд дан гадаадууд байдаг. Тэгээ солонгосчууд аймар их байсан. Ус их байхаа. Тэгээ европчууд, солонгосчууд их байсан. Тэгээд монголчууд тийм монголчууд нэг байгаагүй. Монголчууд нөгөө нэг ер нь миний бодлоор гэр бүлээрээ аймар магадгүй тийм буудалд нэг таарах тэгсээс шиг бар маар. Тийм. Тийм яг байвал байсан л байх та. Тэг яг явдаг л байх л та. Тийм. Яг тэр үед нь тэгээд таарсан юм болов. Тийм. Гэр бүлээрээ л явдаг хүмүүс. Тийм. Тэгээд тэнд тэгж байж байгаа. Тэгээ би бүжиглж мүжиглж инээ тэрэ болж байгаа. Тэгээд гэхдээ аймар гоё байсан. Өө тэгээд тэгээд солонгос охидууд заяо. Биш ээ. Аа худлаа ярьж байна. Орос охидууд бүжиглэдэг. Аймар бүжиглэдэг. Шон дээр гэж байхгүй зүгээр яг DJ-ийнх нь хүртэл тайзтай. Тайзан дээр босч бүжиглэдэг. Тэгэл хүмүүс ингээд мөнгө өгөөл заяа. Тэнгүүт ингээд мөнгө аваад ийм урт бээлий өмссөн байгаа штэ. Тэгэл бээлийний хашаас шургуулаад заяа. Тэгэл дахиад бүжиглээ заяа. Гоё арга юм шүү. Энэ минь лүгөө шургуулаад үе нь өнгөрсөн шүү тий. Одоо харин ийшээ шургуулаад эсвэл энэ гутлын Ой найз нар ч аа ингэж хийж хэдэг шууд шүү. Тэгээд тийм байсан. Тэгэл тэр өдөр тэгж тэгсгэж өнгөрөөд. Тэгээ маргааш нь юу ханаа тийм олон хонсон юм уу? Мэдэхгүй шүү дээ. Би ямар ханаа шүү дээ. Надаас асуугаад байх юм. Яагаад тийм олон хоносон санагдаад байгаа юм бол? Аймар их л юм хийсэн юм шүү таад унтаж амрахгүй. Санагдаад байгаа шүү. Тэгээ сүүлийнх нь өдөр заяо. За зөв л юм байна л да. Тэгээ сүүлийнх нь Ханоийн сүүлийн өдөр болохоор би тэд Вьетнамын музейнүүд үзсэн. Вау. Тэгээ Вьетнам чи айгу нэг тийм аймар юм урт удаан түүхтэй хүмүүсээс биш юм билээ шүү дээ. Оо тийм үү. Мэдгүй музейг нь үзсэн чинь яагаад ч юм дандаа л 1900 хэдэн он, 1900 хэдэн он, 2000 он дандаа тийм. Бүр аймар ингээд манайх чинь нэг 1060 1600 хэдэн он мон гэл нэг шүү дээ. Манай ерний өмнө. Тийм тийм байдаг шүү дээ. Тэгсэн чинь Вьетнам нь ерөөсөө би тийм болж хараагүй. Тийм. Нэг эмэгтэйчүүд нь ингээд аймар дайманд орж оролцож моролцож исэн, колоничлож исэн тиймэрхүү юмнууд нь аймар их. Тэгээд би Солонгос шүү юм шүү бараг нэг Японы нөгөө нэг. Дарлалт байсан шиг. Тэгээд би тэгээд үгүй чи одоо тэр эмэгтэйчүүдийн түүхийн музей байсан байхгүй юу? Тэгээ бид тэрийг үзчихээд үгүй эмэгтэйчүүд л ингээл дайндаа л тулалдаал хүүхдээ гаргаал тариалангаа тариал энэ эрчүүд нь хайцсан гэж бодсон байхгүй. Тэгэл нэг музей рүү орсон чинь ингээд тэрийгээ үзчихээд ингээд доошоо буугаад нэг давхар дээр орсон чинь эрэгтэй хүмүүс бүжиглэж байгаа юм байсан байхгүй. Тэгээ би тэр what, эмэгтэйчүүд нь ингээд эрэгтэйчүүд нь бүжиглээ гэсэн байхгүй гэж бодоод юм шүү. Бодсон юм заяа. Тэгсэн чинь яг би тэрнээсээ гараад ингээд явж байгаад казино орох гээд. Тэгээ казино орох гээд яг явж байсан байхгүй юу. Тэгсэн чинь яг булан ирсэн чинь ханааны шорон гараад ирсэн. Дээр үеийн шорон. Тэгээ орсон чинь хөөрхий эрэгтэйчүүд нь бүгдээрээ хоригдчихсэн юм лээ. Аа, тэгээ тэднийхээ төлөө эмэгтэйчүүд нь байлдаж байгаа юм уу? Өө мэдэхгүй, тэднийхээ төлөө биш, зүгээр л ер нь тэр байхгүй амар юм хоморголон шорон тэд байсан юм шиг байлээ. Тэгэхээр хоморголон гэдэг үг чинь тиймэрхүү юм зохицохгүй юм. Яагаад? Хоморголон устгах мустгах л гэснээс шиг. Тэгвэл хэлмэгдүүлэн шоронд ирсэн. За. Тийм ээ. Тийм байлээ. Аа, тэгээд тиймэрхүү шорон марон үзээ заяа. Тэгээ казино ордог байхгүй. Тэгсэн чинь би тэд хэн казино орж үзэж байгаагүй зөө өмнө нь. Яагаад? Ямар сонин тий? Тийм. Тэгээ яаж тоглохоо ч мэдэхгүй заяа. Тэг ингээд нөө нэг солонгос чинь ингээд том он дээр юм зам тавиал харуулж маруулж янз янз байдаг штэ. Player bunker гэж сонгодог. Тийм. Тэгээ би тэг зүгээр юм автомат тоглоом л байсан. Өө тийм үү. Тийм. Тэгээ автомат тоглоом дээр тавьж бахан хожигдол тэгэл за гарах уу гар яваа. Ер нь бол тийм. Солонгосоор гэхдээ аймар хөгжсөн л дээ угаасаа ингээд аймар гоё юм бэл штэ. Ингээд голоор нь ингээд хүмүүс ингээ үнэгүй юм хүм тааж өгнө заяа. Тэгээд ингээд бүр ингээ янз янзын тийм тоглоомтой. Тэгээ бүр VIP ч байдаг. VIP нь бүр ингээ аймар жоохон өндөр үнэтэйгээр тоглодог гэх юм. Тэгвэл бидний орсон тэрэн дээр за гар яваа. Тэгээ тэр өдрөө нэг тэгсгийж өнгөрөөд. Тэгээ тэндээсээ Ханоёосоо Пүкок руу ниссэн. Тэгээ Пүкокт очсон чинь бүр аймар гоё. Тийм үү. Цаг агаар нь бүр аймар гоё заяа. Ханоёос илүү гоё юм байна ер нь Пүкок нь. Оо хамаагүй гоё. Ханой ингээд яг Ханой дээр очвол жинхнээсээ вьетнамчуудын зүгээр амьдралыг нь мэдэрнэ заяа. Ингээд аа энэ хүмүүс чинь ингэж амьдардаг юм биш үү гэж мэддэг. Бас тэгэхдээ гоё юм шүү. Тийм юм минь хараагүй ингээд шууд гоё руу очсон бол угаасаа гоё л юм байна. Тийм. Монголчууд бол ерөөсөө ихэнх нь шууд Пүкок руу нисдэг юм шиг л. Ханой дээр бараг байхгүй, шууд дамжин нислэгээр эсвэл Монголоо шууд Пүкок руу нисдэг юм шиг л. Тэгээд бид тэгэж яваад. Тэгээ Пүкокт очоод Пүкокт бараг 5 хоносон уу? 4 5 хоносон уу? 4 юугаал Пүкокт өнгөрсөн биш тийм. Тэгээд Пүкокт буудал барилаад. Тэгээд бид өглөө 12 моёр гэж очсон чинь манай буудал маань check-in нь 2 цагаас эрт тараад. Oh my god. Тэгээ бид хэд ингэ эрт хийх юм бол. Тэгээ уг нь эрт авдаг үстэй check-in чинь 11 12-оос үгүй. Check out нь 12. Тэгээ check in 2 юм билээ. Аа тийм ээ. Аа тийм байх тийм байх. Тэгээд за гэ. Тэгээ бид нар бүр аймар ядраад ингээд гадаа буудлын гадаа хүлээгээд тэгсэн чинь битүү монголчууд заяа. Бүр яг Монголд байгаа юм шиг байсан. Хувиар гэхдээ тэр хүмүүс хувиараа явж байгаа юм уу эсвэл ийм аяллын компаниар явж байгаа юм уу? Хувиараа найзуудаараа явж байгаа хүмүүс ч байгаа. Тэгээд бас аяллаар явж байгаа хүмүүс ч гэсэн байна. Бид нар яг нөгөө нэг юу check in хийх гэжсэн чинь яг аяллын компаниар явж байгаа хүмүүс хамтдаа хийдэг юм лээ check in хийхдээ. Тэгээ тиймэрхүү юм хийгээл тэгэл Вьетнамд байхдаа нэг тиймэрхүү юм болсон. Би өөр юм ярих гэжсэн юм мартчих юм. Юу ярих гэж л даа. Тэр зөндөө гоё юм далай явсан. Тийм далай хийлгүүлсэн. Аа ёо. Ёо би энийг заяо. Ингэсэн байхгүй юу? Би тэгээд нөгөө круиз аялал захиалах гээд. Тэгээд эндээс захиалж чадаагүй байхгүй юу? Тэгээд за очоод бүүнөрөө захиалчих юм чинь гэж бодоод. Тэгсэн чинь очоод надаас гэдэг шиг л очоод захиалах гэсэн чинь урдаа барьчмаар юм. Харин тийм үү. Очоод захиалах гэсэн чинь юу яс? Би тэд яг маргааш нь круиз аяллаа явъя гэж бодонгуутаа орой нь бодсож байгаа байхгүй юу? Тэгээ өглөө нь угаасаа босч ингэж тэр чинь хийн штэ. Тэгээ өглөөнийхөө цайг уучаад тэгээ круиз аялал руу залгасан чинь одоо өө та сүүлийн хүн та хэдийг аваад шууд хөдлөлөө мөдлөө гэх тэгээд захгүй юу. Тэгэхээр за маа за гэд. Тэгээд ингээд тэр дотроо ингээд далай чумбах тэгээд ер нь ингээд ихэнх юм багтсан байгаа гэж би тэд ойлгочихгүй юу. Тэгээд тэгсэн чинь өглөө тэр чинь 8-аас хөдөлж байгаа. Тэгээд тэр онгоц нэг 10 мар гэж хөдөлж байгаа байхгүй юу. Тэгээд ийм Пукокийг тойрсон юм гурван сум юу гэдэг лээ? Арал. Арал. Тийм гурван арал ингээд байгаа. Тэгээд ингээд тэрийг ер нь тойроод буцаад ирнэ гэсэн нэг тийм нэг маршруттай байгаа байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь бид ингээд за ямар ч юм байк майк унах юм байна, иймэрхүү юм хийх юм байна мэн гэж бодсон байгаа шүү дээ. Тэгсэн чинь зүгээр л. Ингээ гурван сомоо тойрол зураг авахгүйлал нэг хоол идэл болоо за юу. Гулигтуулсан. Тийм, би тэг тархитуулсан. Гэхдээ яг тэр бараг албаар хаа. Би бол зүгээр хальт сонсохгүй би. Гэхдээ би зүгээр албаар л гэж бодсон. Ингээд угаасаа ингэ мэдэхгүй. Юу болчих вэ? Яач вэ гэл юмуд угаасаа тархицдаг албаар гэж хүмүүс ингээ над юм. Тэгээд яг хөө Монгол Солонгос воноор бодвол нэг ямар үнэтэй биш л дээ. Тэгэл халтаа тэгтэл тэгтээ тэр чинь бас муухай. Тэр мөнгөөр та нар гоё хамттай юм авч идэх илүү авч идэх ч юм өөр гоё. Тийм. Тэгээд ингээд би тэд аймар том зав гэж бодсон чинь жижигхэн зав за юу. Тэгээд тэр жижигхэн завд аймар олон юм суулгаж муулгаад. Тэгээд яа гэж бодоо за юу. Тэгээд би тэд эхнийх дээр нь очингуутаа зүгээр ийм савлуур дээр савлдыг зураг аваад тэгээд ингээд ийм зав шиг юм дээр хэвтээ дээш харж байгаа зураг авах болоод тэгээд тэндээ ус мусанд жоохон байж байгаа. Тэгээд зураг мураг авах болоод тэгээд дараагийнхаа арал руу явж байгаа байхгүй юу. Тэгээд тэн дээр очиод болохоор зүгээр хоол идэн за юу. Тэгээд тэн дээр очиж хоол идээд тэгээ бас дахиж нэг дээш харж хэвтээ зураг авах болоод тэнгуүдээ дахиад нэг арал шиг юм гэсэн чинь тэр нь болохоор юм зав. Тэгээд тэн дээр яг нөгөө далай чумбаж мумбад штэ. Тэр мэрийг хийж байгаа байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь тэр нь нэг хүний сая 200 дон гэхээр воноор нэг 70 хэдэн мянган зэн юу аймар тэгтээ сүртэй хэлдэг те сая 200 200 гэхээр бэ бурхан минь гэж би бол Тэгээд бид за энэ хүртэл ирсэн юм чинь тэгээд хийе дөө гэд. Тэгээ хийгээ. Тэгээ ингээд далаар ингээд доош орсон бүр аймар юм заа бүр ингээд салганаа чичрээд бүр ингээд амьсгал авах за юу. Тэгээд бүр яа гэж бодоод би бүр ингээд айсан уу тэгтээ ингээд далайн доош ингээд эхлээд ороход байсан. Тэгээ ороод яг тасчангууд гайгүй юм бэл. Тэгэл халтай. Яг ингээ оронгуутаа нэг энэ яг миний төсөөлснөөр болохоор ингээд пип битүү толгойдоо зүүнэ гэсэн байхгүй. Тэгсэн чинь ингээд доор тал онгорхой. Тэр тэгтээ аймар сонин байгаа гэдэг шиг ингээд ус ингээ орохгүй юу? Усын хүртэл орсон. Тэгээ ингээд зүгээр зүгээр. Ингээд шууд гар мараа ингээд шууд нүүр. Тэгээ ингээд гараа ийгээд ингээд хамраач гээд ингээд чихнийхээ бөглөг гаргаж идэг юм чинь. Тэгээ би хайраад гараа хийж чадахгүй тэгсэн чинь зүгээр зүгээр гараа хийгээд. Тэгээ ингээд ингэж аваад хамрынхаа биш чихнийхээ бөглөг гаргаад. Аха. Тэгээ зүгээр ус орохгүй. Амар сонин тий. Тэгээ тэр нь халиунагч хонгорогч хоёр тусдаа ороод алткад хоёр тусдаа орсон байхгүй. Тэгээ ингээд доошоо ингээд орж мороод. Тэгээд тиймэрхүү байсан. Тэгээд тэнд ингээд зураг мураг авахгүй лал. Тэгээд загас нь бүр ингээд хоол өгөө зэ. Тэгээ ингээд тэр үе ингээд ийм савтай хоол гаргаж ирсэн загасанд ингээд хоол бариулж өгөө. Тэгсэн өөр ингээд загас бариад. Тэгээ тэр загасаа ингээд бариулж үзүүлж мүзүүлээд ямар хөөрхөн байгаа. Тэгээ тэр бид хоёрыг дагуулж орсон тэр нөгөө нэг хөтөч гэх юм уу? За тийм гайд нь ингээд аймар сэтгэлтэй за юу. Ингээд ам амаар ингээд янз бүр ингээд далай дотор юм дүрс мүрс гаргаал за юу. Бөмбөлөг мөмбөлөг хөөс мөөс гаргаал. Тэр нь аймар хөөрхөн байсан. Тэгэл зүгээр зүгээр окей гэл тэгсэн ингээд бид хоёр зогсоос нь өөрөө ингээд дээшээ харж ингэсэн ингээд амнаасаа юм зав гаргаж байгаа за юу. Тэгсэн ингээд хоол гарснаа ингээд дээгүүрээ загас магас ингээд явуулж явуулаа. Тэр нь аймар хөөрхөн байсан. Гэтэ өөрөө тэр хүн бас өөрөө юм зүүцэн байгаа юу? Зүүгээгүй зүгээр юм сэлэгчин юм шиг. Тийм тэрийг зүүцэн. Яг нөгөө нэг юм шил амны юу байдаг шүү дээ. Тэгээд ингээд дээрээсээ гуурсаар орж ирдэг. Тийм. Тэгэл тийм тэгэж яваад тэгэнгүүтээ тэндээсээ буцахдаа тэгээд бүр ингээд нөгөө нэг аймар юм давалгаатай. Тэр бүр ингээд дотор мухаараа толгой өвдөө за юу. Тэгэл яа гэж бодоод тэгээ за яв яв гэ. Тэгээд би тэрийг дагуулж өгсөн гайд дээр очиод ингээд хэзээ явах юм бэ явмаар байна гэхэд тэгэхгүй юу. Тэгээд тэгсэн чинь одоо ингээд юунд сууна гэд юу гэдүүлээ дээгүүр явдаг юм. Sky юу гэдүүлээ тэр чинь Тийм нөгөө нэг ингээд усан онгоцоор явж байгаа ингээд дээш хөрөгдөг мөн үү? Биш үгүй зүгээр юм дүүжин юу гэдэг cable car cable car нь суугаад. Cable car. Тэр нь болохоор Гиннесийн номонд орсон гэсэн. Хамгийн урт зогсолтгүй үргэлжилдэг cable car гэсэн. Пүкокт гэдэг. Оо аа тийш. Тийм. Аймар хурдан явдаг. Фүм гээл авдаг. Тэр нь аймар. Тэгэл тэрэн дээр очиод тэгсэн чинь усан <gasps> За зарим нэг ирсэн. Тэгээд ингээд явж маваад. Тэгээд би тэд нэг газар буугаад тэгээд тэндээсээ cable car суугаад тэгээд өөрсдийнх нь байсан Пүкок яг тэрэн дээр очиж байгаа байхгүй. Тэгээд тэндээсээ автобус нугаал тэгэл харьцээ. Тэгээ би тэд энэний өмнөх өдөр нэг лөө дараагийн өдөр өмнөх өдөр нахаа. Усан парк ороод. За. Тэгээ усан парк дээр би тэд бараг л 10 гэж очсон уу? Эрт очсон байхгүй юу? Тэгээд яг дөнгөж онгойж байхад очиж тараад. Тэгээ очиод тэр аваар очингуутаа шууд галзуулган дээр суусан за юу. Амар юм байна. Окей. Тэр гурав суухгүй гэ. Айгаад гэ за юу. Тэгээ би үгүй сууна гэсээр хагаад. Гэтэ том уу? Өө том. Аа за. Тэгвэл бас айх байхаа. Тэгээд би бүр шууд Суяа сууя гээд аваад тэр чигтээ суучихсан за юу. Тэгээ бас нэг хоёр монгол хүнтэй танилцаад тэгээд тавуул явсан. Зургуул явсан. Тэгээ бөөнөрөө тэгж яваад газар болгон дээр суугаад. За. Тэгээ бүр аймар за юу бүр яа гэж шууд бүтэн эргэж мэргээ за юу. Гэхдээ надаа аймар бол байгаагүй. Аа тийм. Тэгээ тэр хэд бол аймар хэсэг. Тэгтээ тэр угаасаа айгаа суусан болохоор тэгж байгаа хаа. Тэгээд чи энэ ч тэгтээ сууж ирсэн үү? Эверландынх. Эверландаа сууж байгаа харин би Эверланд. Харин тийм би бас сууж үзмээр би зүгээр Лоттег суухад бол Лотте л яах. Лотте л гэсэн. Ер нь Лоттегийнх уу? Гэхдээ тэрийг бодол жоох аймар. Аа. Лоттег ч аймар хурдан ингээл дуусчихсан шүү дээ. Тэрнийх бол жоох удаан юмсан. Тэгээд тэгэнгүүтээ өөр юу лээ. Аа тэгээд яг би тусан парк марк руу орж байгаа шүү дээ. Нэг дээрээс ингээд хатан голгоод шүү дээ. Би гулгаад. Тэгээд гараа ингэж ярьж байгаад ингээд дээрээс ингээд пүк гэж зөөр шууд унасан шүү дээ. Ямар ч юм доороо юм зур байхгүй. Би тэрэн дээрээс унаад. Тэр мэдрэмж нь ингээл байсан пүк гэж байгаа. Тэгсэн чинь хамгийн аймар нүүн ингээд гараа энэ дээр ингээд барьчихаж байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ хөлөө бас ингээд доороо зөрүүлчихэж байгаа байхгүй юу. Тэг хэрвээ энийг ингээд авчих юм бол нөө нэг юм ингээд цохигдоно хоёр талаа. Тийм байх харин тийм ингээд. Тэгэхээр энийг ерөөсөө тавьж болохгүй. Тэг хөлөө ингээд салтаалгачих шүү дээ. Тэгэх юм бол Тэгэх юм бол ингээд бас ингээд цохигдоод хулгайлтан шүү. Аймар өвдөх юм санагдсан зүгээр надад. Магадгүй тийм байна. Бид ингээд бууж байгаа хүмүүсийг харсан чинь ингээд жоохон далиж малигаа. Хөл гараа ингээд салгахаар. Тэгээ би ингээд байдгаараа зуураад. Тэгээд гоё исэн надад л. Гэтэ ингээд тэр ингээд нэг юм дотор орчоод тэгээд ингээд тоолдог за юу. Тэгээ юу боддог чинь яана гэл яана гэж боддог. Тэгсэн чинь яг 1 2 3 гэж пак гэдээ доош уначихдаг за юу. Бүр ингээд амьсгаа авахын зав байхгүй за юу. Гэсэн Надад тэгсэн чинь ингээд буучаад би ингээд буцаад тийш гардаг байхгүй гэсэн чинь сайн амьсгалж болж гинүү гэж за юу. Тэгэхээр би амьсгаа авах зав амьсгаа авах гэж буугаад байсан чинь ингээд Монгол ах нар зогссон за юу. Яана ямар вэ ямар вэ гэж. Тэгээ би үгүй зүгээр наахаа гоё наа гоё тэгэл явж сэргэж байна. Тэгэж. Тэгээ би яг буучаад тэгээ дахиад гараад нэг нь болохоор ингэж шууд чулуун буудаг. Нөгөөх нь ингээд тойрог өрөөс байхгүй юу. Тэгээ би дахиад тойрог дээр нь сумаар санагдаад. Тэгээд чинь манай явж ирсэн хэдийн нэг нь суусан за юу. Зургуул явж байгаагийн хоёр л тэрэн дээр суусан. Яа. Үгүй гэхдээ яваад үзчихвэл зүгээр юм байна. Айхгүй гэ. Харин тийм. Одоо гоё. Тэгээ тэр сүүл танилцсан тэр Монгол хоёрын нэг нь суусан байхгүй юу. Тэгээ бид хоёр л тэрэн дээр суусан за юу. Тийм. Нөгөө гурав чинь яагаад суугаагүй. Тэгээ бүр хамгийн аймар лка бүр дээр нь гарсан за юу. Тэгээд харж авчихсан. За за буулаа. Яа. Гэтэ аймар харагдах ба. Би ч гэсэн тэгэхээр тэрэнд нь олгож чадахгүй байх. Гоё Ингээд гэнэт унтагтан. Би ч тэг өндрөөс айдаг хүн чинь Тэгэнгүүтээ зогсоод аа өндрөөс айдаг л гэсэн. Тийм байх тийм. Тэгэнгүүтээ тэр иргэдэг дээр нь би дунд нь гацаад. Тэр аймар гэж унасан за юу. Чинь тарган хүн байж бас гацахыг ойлгож байгаа байхгүй юу? Энэ тунга туранхай хүн чинь. Окей. Харин жоохон жинж явах тусмаа ингээ жоохон хүчээр ингэж орж ирэх хэрэгтэй юм шиг лээ. Биеийнхаа инерц гэдэг лээ. Жингээрээ. Тэгсэн чинь минийх ингээ зүгээр шууд фүк гэж унаад тэгээ иргэдэг дээр ингээд гэж гарч ирээд. Тэр би ингээд хоёр гараараа жоохон түлхээ за юу. Далайн заасан байж. Тэгж нэг доош болсон шүү дээ. Тэгсэн чинь халин нэг чонгороош бид гурав ингээд хамт сууж байгаа байхгүй юу? За. Тэгсэн чинь ингээд тэр ингээд доод нь 130 хэлжүүлээ нэг тиймэрхүү байсан. Тэр бид гурван хүнийх нийлээд тэгээ бид гурав чинь хангалттай хүрч байгаа шүү дээ. Тэгсэн чинь бас ингээд буугаад эргэлдэж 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 аваад пүк гэ буудаг гэсэн байхгүй. Тэгээ бид тэр эргэлдэж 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 аваад гацсан. Яа. Жин хөнгөлөө. Жин хөнгөлөө за юу. Тэгсэн чинь дээш харсан чинь дээр нөгөө нэг ажилтан хүн ингээд арагшаа хэвтээд наадхаа явуулаач ээ. Хөдөлгөө чи. Тэгэл бид нар яана гэх. Тэгээ ингээд пүк гэ буугаад өгдөг байхгүй. Тэгсэн чинь нэг монгол ах зогсож байсан. Яана та гурав хүнддээд байна гэ хөнгөтөөд байна гэж яг тэгэл би ёо харин тийм хөнгөтөөд мөнгөтөөд гэсэн чинь хүй монгол охидууд байсан юм. Йоо, юу гэсэн чи өөртөө хэлж монголоор ярьж Та монгол юм гэсэн чинь тийм ингээд та ерөөсөө монгол гэж харагдахгүй байна чиг шиг за юу бүр ёо. Угаасаа энэчнээс ирж байгаа очиж байгаа болохоор ерөөсөө аргагүй шүү дээ. Тэгэл харин тийм юм байна. Солонгос Тэгсэн чинь нөгөө гурав болохоор аймар лаг бууж ирсэн. Зогсож болохгүй. Аа, ингэсээр байгаа юм. Тэр гурав лаг бууж ирсэн. Тэгэл тэрэн дээр тэгээд суугаал өөр юм дээр суусан юм бол аа тэгээд яг нөгөө нэг юм доороо юм хийлдэг юмнууд байдаг шүү дээ. Тийм. Тийм юмн дээр хоёр хоёр ороо сууж яваал. Тэгэл жоохон их таарчд юм байл. Гэтэ угаасаа нөгөө нэг тав мав өнгөрөөгөө жоохон сэрүү орчд юм бэл. Аа, тэгэхээр угаасаа жоохон устай болохоор тийм тэгээд харагдчихдаг юм билээ. Тэгэл бид зургаа тэгэл тэр яваад дуусгачаад юугаар яваал. Бөөнөрөө далайн эрэг ороод орой штэ. Тэгээд далайн эрэг орж хөзөрдөө. За. Тэгээд орой бараг 11 болтол хөзөрчихсөн. Тэгээд зургуулаа хөзөрдөж. Тэгээд мэгжээ энэ тэр угаал. Тэгээл тэгсэж байж байгаа л тэгээд ирээл унтаал. Тэгээ нэг өдөр нь бүтэн далайн эрэг дээрээ өнжөөд. Тэгээд далайд орж мөрөл. Тэгэл аймар борлоо харлаа. Йоо. Аймар бор ирсэн ч одоо тэгэхээр цайрч. Гайгүй цайр. Бүр аймар бор ирсэн за юм. Бор бор биш бүр хар болсон байсан. Йоо, oh my god. Гожин бор болсон. Йоо, тэгээл тиймэрхүү байдалтай явж байгаа л ирсэн байт юм даа. Тэгээд би тэд тэгсэн чинь би тэд ингээд тэнд ингээд явж байгаа шүү дээ. Тэгэл тэгсэн чинь хамгийн инээдтэй заяа. Хоолны гудамжтай. Тэгэл тэрнгүүр ингээд явж мавж исэн чинь бас Вьетнам заяа. Солонгосоос яриад наа яа. 오빠 гэж заяа. 여기 존나 맛있어요. Тэр хаана Тэгээд чи би аа нэ мэ гэлээ ингээл буцаад ер бодлогохгүй гэсэн чинь аймар ардаас 언니 гэл тэгдэг гэсэн чинь би аймар аа гэж тэгсэн чинь 너무 예뻐요 гэж тэгэл тэгсэн ардаас 잘 주무세요. Татана нэрээ. Тэгэл нэ гэл. Яа татаагаа байх юм аа. Яа, тэд нар нь аймар инээдтэй байсан. Тэгэл юм би тэд аймар инээдтэй ингээл Монголоос ирж байгаа хүмүүс бол ингээд тэр чинь төгрөгөөр бодоод аа зарим юм нь жоохон үнэтэй, зарим нь хямдхан хямдхан. Гэтэ яг Монголын бол хямдхан л та. Гэтэ жоохон тэгж бодож байгаа юм. Би тэд ингээд шууд воноор бодоод өө хямдхан юм байна. Воноор юм чи. Оо тэгээд аймар тэг явж байгаа байхгүй. Тэгээд би тэд бараг буцаж Ханой руу буцаж ирэн ирлээ тэгж явсан заяа. Хямдхан. Болж идье. Оо тэгээ. Тэгээ яг Ханой дээр сүүлийн өдрөө ингээл бүгдээрээ дансаа ингээл тооцоо моцоогоо хийгээл мөнгө харсан чи. Одоо юм жоохон үнэтэй санагдаж гэж шүү. Одоо жоохон мөнгөгүй болоо. Яа тэгээд тэгээд онгоцны буудал дээр ирээл сүүлийн өдөр хамаг нөгөө дом мом бүх юмаа дуусгацсан. Тэгэл яг дон мон. Яа one one дон монгол гэдэг Алтка хонгороо эгч халуун эгч гоор явж байгаа тэгээ би ардаас нь хөөе та гурав дом байгаа маа. Бүр л мөнгө гэнэстэй тий. Дом дом байгаа мó. Тэр бүр аймар дом байгаа. Домтой юм бол. Ёо. Тэгэл тиймэрхүү байсан. Тэгээд өөр ялаа. Ямар ч хөгжилтэй юм аймар их болсон юм аа. Тэр нэг мартаад байх шиг мартчихлаа. Уул нь ярих гэсэн юм зөндөөс. Чи тэгээд чи түрүүн бас нэг юм ярих чад аа за очиж байгаа юм гэдэг тэгээд юу ярих гэсэн юм. Аа эмэгтэй хүн нэг яал нэг охины тухай ярьчлаа нэг эмэгтэй гэл хонгороо яг тэгсэн чинь чи нөгөө болохгүй битгий яри яри гээл тэгжсэн шүү дээ. Эмэгтэй нэг охины тухай ярих гэсэн мэдэхгүй нэг Вьетнамд харсан охин мохин ярих гэдэг юм уу яах гэдэг юм. Би бол тэгж л болсон. Юу ярих гэсэн мэдэхгүй. Нэг охины тухай ярих гээд тэгснээ хэлцээхгүй юм. Ер санаанд орж ирэхгүй байх юм. За тэгвэл тэгж байгаад одоо ингээд байж байгаа л. Тэгээ дараагийн дугаар мугаараар за тийм ээ тийм санахаараа тэгээд тэгэл тэгсэж яваад тийм гоёсон. Ямар ч тэгээд ирсэн чинь аймар хүйтэн л байсан. Оо массажинд орсон. Угаас бараг зорилго. Ай гоё. Гэтэ хам гоё гоёсон заяа. Би тэгээд цаг оръё гээд. Нэг 30 минут нь 200 дон. Тэгээд цаг нь 400 дон. Тэгээд та хямдраад 300 гаруй ормоор гэл. Тэгээд захгүй. Тэгээд би тэд угаасаа орой болчихсон байсан юм аа. Тэгээд угаасаа маргааш нь нисэх байсан болохоор за эртхэн орж амрая гээд. Тэгээд за тэгээд тэгээд тэгэнгүүтээ бид юу яасан байхгүй юу? Эртхэн орж амрая. Бүтэн бие үстэй. Тийм бүтэн бие яасан байхгүй. Тэгээд бид за тэгэлээ оройтсон юм чинь 30 минут үзчихье. Тэгээд за 30 минут. Тэгээс нэг хичээсэн. Тэгээд шууд ингээл гадаа зогсож байсан орол бид хэдэн дээр шууд ингээд бид хэд чинь дөрвөл байгаа шүү дээ. Тэгэл дөрөв орж ирэвчүүлэл зэрэг хийчихсэн заяа. Дөрвөн хүн орж ирэл. Аа их чи ганцаар ингээд зэрэг хийсэн гიშгэн гიშгэн явчих байгаа юм. Нөгөөдөөс нь жоох огтоо заяа. Над дээр хийсэн ганцхан хичээсэн байхгүй юу? Их бүр аймар заяа. Бүр ингээ хөл мөлий чинь зүр ингэж нугаад. Йоо. Намайг ингэ бокс ингээ татаж татаж заяа бүр яа. Ална. Тэгээд нөгөө та ингээд дуугарсан уу? Ингээд дуугарсан. Тэр аймар юу яахгүй бол яа хүн тасарсан шүү дээ. Би ихтэй хамгийн аймар тэр мэдээгүй заяа. Би зүгээр л ингээ хөвчөөс ингээ дуугарсан. Би ингээд урд нь ерөөсөө ингээд надыг хүзүүх хүн болохоор би яагаад ургаж чаддаггүй байхгүй юу? Тэгсэн чинь би ингээд юу ч бодоогүй зөө. Зүгээр л дээш хараад явчихсан чинь так так гээд ургаж аймар хурдан. Би бүр ингээд шоконд ороод би анх удаа хүзүүгээ ургаж чадчих юм гэж зөө. Тэгээд бол мэдээгүй байхад нь биш ээ, мэдчих юм бол чангалаад тэгээд Тэгээд гэхдээ яг аймар гоё байсан. Тэгэл ингээд бүтэн бие массаж хийгээл. Тэгэл тэгэнгүүтээ за 30 минут дуусаад тэгээд нүүр мүр ингэж илж мэлэл заяа. Ингээд толгой молгой барил хөлгийн ёстой жинхэнээсээ хөл толгойн үснээс хөлийн уул хүртэл дүүл ингээд барьт юм. Ямар гоё юм бэ. Тэгээ таач маргааш нь ингээд би жоохон тэг байгаа. Буларцсан юм шиг болчихсон. Аймар хатуу гарт. Тэгэхээр угаасаа ингээд яг хүмүүс ингээд бариул өдөр болгон бариул мөрөл. Тэгэхээр тэгж булраагаа гаргаж бүр аймар гоё болох гэж өдөр болгон бариулдаг байхаа. Тийм жоохон тэгстэй юм шиг үү. Тийм. Тэгэхгүй нэг л бариулчихаар угаасаа. Тэгээд би тэгээд тиймэрхүү байж байгаа. Тэгсэн чинь би тэгээд бариул дуусаал тэгээд нэг халианаш тооцоогоо явуулахгүй юу. Тэгээд би яг орой зүгээр л тэр авиар явъя гэж бодоод хоол идье гэж одоо гарч ирсэн болохоор мөнгө зүг авч гарч ирээгүй зөө. Угаасаа картаар ингээ хуваагаадсан болохоор тэгээд тэгсэн чинь нөгөөдүүл чинь би чамд ингээд аймар сайн ингээд массаж хийж өгсөн. Одоо надад гарын мөнгө өг тип гэж нэгчтэй байлээ заа юу. Би эхлээд ингээд гайхаад халианаш хамгийн түрүүнд боссон байхгүй юу. Тэгсэн чинь хамт байсан охин нь ингээд нэг юм яриад заяа. Тэгэл орчуулж морчуулаад тэгсэн тип мип гээл заяа. Тэгээ би гайхаад юу яриад байгаа юм бол гэсэн чинь нөгөө жоохон хөрш над дээр ярьсан ээ. Тэгээ би чамд аймар сайн өгсөн. Тип. Тип ч үсээ юу гэсэн заяа шүү. Солонгосороо. Тэгээ би аа гэсэн чинь би ингээд аймар гоё сервис чамд үзүүлсэн гэж мэ. Тэгээ би за окей гэж заяа. Тэгээд би тэд нэг за 100 100 өгч тэгээд. Тэгээд 100 100 өгөх гэсэн чинь угаас бид нарт ямар ч задгай мөнгө авахгүй. Тэгээд дандаа 500 200 тэсэн байхгүй юу. Тэгээд задгай мөнгнүүдээ хуваагаад нэг хүний нэг 80 маяг гэсэн баг. Тэгээ өгсөн чинь дахиад Үгүй ямар аймар заяа. Тэгээд хүүхэн байж чинь. Тэгээ би ингээд арга хайдаад надад мөнгө авахгүй манай эгчид л мөнгө авахгүй. Эгч рүү I don't have money. Тэгээ би талаад my sugar mommy. Тэгсэн чинь инээс нөө. Яа тасаа. Тэгэл бид нар ёо за нэг удаа бариулж байгаа юм чинь гэл. Тийм шүү дээ. А гэхдээ тэгээд тэр нь жоохон сони тийм ингээ байгааг нь авчихгүй дахиад дахиад гэдэг тий. Тэр нь жоохон юм байсан. Тэр яг гоё гоё бариулах явд гоё бариулсан л та. Тэр жоохон тийм юм мэдмээр юм. Тийм байна. Тийм. Дараа нь очихдоо бас нэг бэлэн мөнгөтэй задгай мөнгө төнгөтэй явахгүй. Тийм задгай мөнгөтэй явахгүй бол тип нэхэд ахаар тип мип гээл. Гэтэ ямар даварцын хүн гоё аялах гэдэг чинь тип нэхэд. Би л хуцаа авахгүй. Fuck yeah. А тэгж. Тийм. Тэгэл яг л нэг тийм байдаг л Вьетнам бол хүмүүс юм билээ дээ. Тэгээ жоохон хүмүүс нь жоохон ингээд онгоцны газар мазар ажиллаж байгаа ч юм уу эсвэл нэг тиймэрхүү үйлчилгээний газар ажиллаж байгаа хүмүүсийн харилцаа надад таалагддаг. Яа тийм юм. Юм жоохон юм аймар юм юу харил юу гэдэг вэ юм үл тоосон янзтай харьцдаг хүмүүс үлээ. Тийм. Эсвэл нэг байгаа нь л тэр гэдэг шиг тийм юм болов. Байгаа л. Үгүй тийм биш аймар ингээд тэрийг тэгээд энийгээ ингэ үгүй ингэ чи ингэхгүй. Тийм. Жоохон тиймэрхүү. Үгүй эгүй. Гэтэ яг шигдаан мигдаан нь бол тийм биш л те. Зүгээр яг ийм онгоцны буудал муудал жоохон тийм том юмнийх нь хүмүүс нь жоохон тийм юм байлээ. Гэтэ бас нөгөө олон улсын хүмүүстэй нөгөө харьцаад яатсан болохоор тэгээд тийм юм болов. Мэдэхгүй тэг яагаад юм баа. Тийм тий. Солонгос ч нь бол бүр бүх л газар юм даа. Тийм ер нь тиймэрхүү шүү дээ. Тэгсэн чинь Вьетнам бол тийм биш санагдсан. Жоохон хүн суртал тайв гэх нь ч бас хайшин. Гэтэ жоохон тиймэрхүү санагдсан надад. Зүйлээс мэдмээр юм тий. Тэгэл тэгээ бид тэгж яваал. Тэгээд нааш чинь 10 16-ны өглөө ирээл. Тэгээ нэг тэгээ бид тооцоогоо бодоод. За. Тэгсэн чинь нэг хүний нэг сая 500 мянган нэг арай сая 500 сая 600 мянган вон хүний тиймэрхүү болчиход ирсэн. Гэтэ буудлах муудал бүх юм нь ороод юм уу? Тэгэхээр гайгүй. Тэгвэл гайгүй юм биш. Тэгээ бид нэг сайн үрсэн л дээ. Тийм. Та ч мөр нэлээ сайн үрсэн ч тэр үрсэн ч тэр идсэн ч гэсэн уусан ч гэсэн. Тэгээ жимс нь аймар гоё байсан. Нэр жимсний л их ор юм шиг байна. Гэтэ манго л надад л гоё байсан. Бусд нь ийм жижигхэн жижиг юм хуруу шиг юм банан үнс. Тэр нь бас аймар гоё юм. Аймар гоё юм. Тэгээ буудал нь аймар гоё өглөө болго өглөөний цайтай. Тэгээ өглөө асаалаа. Тэгээ хаа өглөө 6-аас 8 хүртэл. Вау. Гэтэ ямар аймар их. Тэгэл бид 7:50 гэжсэн. 8:20 30 болж байхад идчихэл гарч ирж байгаа. Тэгээс хоолоо аваа тэг буфег харахаас өмнө хоолоо авчаад суурсан. Гэтэ яг нэг цаг дээрээ 6-аас 8 гэсэн мөртлөө нэг 9 мөс хүртэл ажилладаг юм шиг үлээ. Хүмүүс л идээ суугаад. Аа, Тийм юм шиг. Тэгээд өөр ч нэг онц юм болоогүй дээ. Тэгс хийж байгаа л яг дундуур зөндөл юм болсон л доо. Яг одоо санахгүй. Тийм байх. Тэгээд ёо нэгсэн чинь Ханой дээр ингээ шөнийн зах нээгдсэн байхгүй юу? Яг тав дахьд илүү хагас сайн чөлөө нээгддэг гээд. За. Тэгээ яг бидний очсон өдөр тэгээд таарсан байхгүй юу? Тэгээ шөнийхөө зах дээр явсан чинь зүгээр ингээд битүү Dior Versace битүү брендийн бараа заяа. Хууль хэсэг. Аха. Гай. Тэгсэн ингээд шөнийн 100 дон 200 дон 8000 9000 гэл Dior-ийн оролт баралсан яа амар. Тэгээд тэднийх амар зүүмэс хүмүүссэн заяа. Яа. Тэгээд яг нэг Монголын Нарантуул зах шиг санагдсан надад. Тэгэл oh my god. Зам дуусах гэл яваал яваал яваал. Тэр нь тийм. Гэтэ гоё байсан. Гэтэ яг хөө тиймэрхүү юм үзээ. Та тийм гэтэ би зүгээр амар гоё аялаад бөөндөө ингэ ирсэн байх гээд тэгсэн чинь музей үзсэн гэдэг нь амар гоё санагдлаа. Музейг нэг чинь ер нь тэгж Тэр хэлээгүй юу? Үздэггүй хаа. Ерөөсөө хэлээгүй. Тийм бид хоёр музей үзсэн шүү. Харин тийм тий. Тэгээд тэр чинь амар гоё илээ. Тийм хоёр музей. Хүмүүс гэтэ бараг үзэж байгаа гадаад хүмүүс бараг байсан уу? Яг ганц Европод амар их. Ер нь битүү Европод тийм байгаа. Азид бол бараг. Монголчууд бол нэг тийш юм шиг бүр зүглэхгүй байх зүгээр сагаач бол амар эвтэй. Ханой дээр л биш ээ. Пүкок дээр Монгол. Юу тэгсэн чинь бид ингээл буудлынхаа гадаа байсан чинь баахан монгол ах эгч нар. Оо ингээл битүү шилтэй юм тавьсан заяа. Юу юм тэр наа. Архи. А за. Шилтэй архинууд тавьсан уугаал. Йоо. Дуу тавиал монгол дуу тавиал. Яа. Манай Монголд ялгарч илээ шүү. Угаас хаан ч ялгарна, хаан ч Монгол гэдэг нь мэдэгдэнэ. Тэгэл. Тиймэрхүүс. Тэгэл баахан бассейн сэлж байгаа л далайд ёо далай амар давстай бүр ёо. Юу цэнгэг байна уу? Хэр цэнгэг байна? Яг тэр бид хэдийн байсан газар бол нэг амар цэнгэг бол биш байсан. Ер нь жоохон нөгөө нэг элстэй болохоор буржигнасан юу гэдэг юм бол тунгалаг биш байсан. Тийм үү. Тэгээд булангартай. Тийм жоохон булангартай тийм. Тэгээд цаашаа өөр сум дээр нь очиод харсан чинь амар цэнгэг байсан. Тэгээд ер нь тиймэрхүү л юм явуул бас тийм юм шиг санагдав. Тийм юм дээ. Тэгэл ер нь монголчууд их болсон мөлий. Монголчууд энэ жил ялангуяа бүр амар явж байгаа хаа. Солонгосчууд амар их болсон. Тийм солонгосчууд. Солонгос бүр солонгос хоолны газар нэгдсэн. Тийм гэсэн тийм. Тэгээ бид тэд орж солонгос хоол. Солонгос март. О Мартин тэгээд битүү солонгос юмнууд л болсон мөлий. Хаа сайгүй солонгос гоё юм тэгэл тиймэрхүү юмнууд амар их болсон байсан. Солонгосчууд амар их ирж байгаа болохоор тэгээ бүр ингэ солонгосоор хүртэл ингэ яриад. Гэтэ яг хуу 100 бол биш ээ өвөл очиход бол нэг сар мар байхад бол гоё юм бэл. Тийм ээ. Өртөг нь бол Монголоос нэг ялгаагүй юм билээ. Яг амьдрах гэж очиж байгаа хүмүүс бол тэгэл их амар үрд бол амар үрээд авахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тийм хоолоо идэл Тэгээ буудал жимс ногоо гэл явах юм чинь. Тэгээ буудалтай байгаад ах юм. Надад л гайгүй санагдсан. Тэгэл ер нь өвөлжингөө дулаан газар баймаар энэ би. Тийм. Би ерөөсөө энэ Солонгос Монголын өвөл баймаар. Аа өвөл угаасаа жоохон. Гэтэ энэ жил амар гоё л л шүү дээ. Тийм, Нэг хүтрээгүй. Дараа 7 их 7 хоног сүүтрэх гэсэн. Oh my god. Би тэр хүйтэнд бас баймааргүй. Найз гэс Тайланд явах дахиад. Тайланд явцгаах. Тэгвэл эндх амьдрал маань гэж юм шүү. Эд нанд аа. Тэгээд тийм л л дээ. Тэгээ одоо ер нь өвөл ер нь тийм халуун орон л Тийм ер нь өвөл нэг удаа явчвал зүгээр. Би тэр үеэр ч гэсэн угаасаа ингээл ажил дүүрэл багас усал ингээл. Одоо ер нь мөнгө олтол аялъя гэж боддог байна. Тийм шүү дээ. Юу юм? Хэлээ дараа үйл явна тий. Дараа өвөл явна. Явна штэ. Заавал явна. Ядаж 7 хоног. Үгүй үгүй 10. Аа. За тийм ээ тийм. Хүүхэдтэй юм. Тийм. 10. Гэтэ 10 хонох юм бол баг сонгоо. Дахиад 10 хоног. Аа. Тэрийг Тийм тэгээд гэтэ тийм. Гэтэ ер нь бол яг явъя гэж ер нь бодоол юм. Зорихыг хичээнэ. Аа бараг явчих байхаа. Явчихноо. Аа. За тийм байна. За тэгэл Вьетнам бол нэг тиймэрхүү байлаа. Ёстой гоё явсан. Явчихаад ирсэн. Өөр сонин сайхан. Сайхан амарсан байсан юм. За тийм, би амар сайн амраад дээрээ. Тэгэл сайхан унтаж мунтал. Тэгэл ажилдаа ороод явж илээ. Тэгэл завгүй л болчлоо. Тийм шүү дээ. Одоо тэгээд юу ах мах тэг хичээл орохгүй. За яриач болоогүй сар ш. Тийм шүү дээ. Чи тэгэхдээ ямар энэ удаад ямар удаан амрагдана. Гэхдээ одоо сар ш. Одоо ингээд 20 20 гарцсан. Oh my God. Дууссан гэж. Мэмэ Амар уд юм бэ. Гэхдээ наа чи бариа суухаар чинь ингээд амар удаан. Тийм ингээд юм нэг юм барьчихаар тийм хэцүү юм шүү дээ. Яа, миний хөл бараг энэ батаарадах шиг байна. Ингээ суучаад. Тэгээд за өөр одоо чи юу гоё аялмаар байгаа газар мазар юм чам. Одоо бол гэхдээ би бол шүү дээ. Яг нэрээ жинхнээсээ нөгөө нэг визгүй зорчдог улсуудаараа эхлээд яваад. Тэгэл дараа нь гоё Европ руу явж үзмээр байна яг үнэндээ. Тийм Франц, Парис. Би Итали явж үзмээр. Тийм Итали, Милан. Тэгээ Италид очиад ингээд нэг юу лээ? Юу юм? Спонсор. No. Юу яа? Би Италид очиод. За ер нь Италид очиод нэг юм кофе уугаад тэг нэг тийм хувцасладаг шүү дээ Италичууд нэг юм нэг юм Тийм ээ, тийм аа. Яг тэгээд ингээд нэг гудамжинд нь ингээд суугаад сонин уншаад. Тийм нэг сонин уншаад нэг ном тийм. Bonjour. Bonjour. Тэр нэг юм малгай өмсөөд малгай малгай. Тэгж явмаар байна. Аа тэгээд 100 бас Япон явмаар байгаа. Монгол бас явмаар байна. Хөвсгөл ормоор байна. 100 бол Монгол явах гоё. Харин тийм Хөвсгөл. Чи тэгвэл 100 ирээч. Аа тэрийг бодож байж байна гэдэг. 100 манай Монгол дээр. Аа тийм. Би одоо 100 төгссөн шүү дээ. Төгсчөл өртөргөө. Гэхдээ харин төгсөлтөө хэзээ гэдгийг мэдэхгүй. Тэгвэл төгсөлт чинь хэзээ гэдгийг мэдэхгүй бол өмнө нь л явчихал хэрэгтэй. Аа 6 сар гаргаад уу? Төгсөөд үү? Шууд. Уул наадмаар явбал гоё л доо. Наадмаар л хүрээд ирэж. Тэгээ наадмаар чинь л хамаг юм хаагаал Хөвсгөл рүү ч тэгэл битүү хүн болж. Хөвсгөл рүү ч арай тэгэхгүй л. Нүү амар хүн болж. Тийм битүү болж. Тэгвэл жоохон нэг 7 сар гаргаад 8 сар мар болчих. Тэгэхээр хүйтэрч. За тийм амар хурдан хүйтрэхгүй л үү. Oh my God, no. Хүйтэрдэг байхгүй юу? Тэгээ хэдэн сард нь Тэгэхээр 7 сарын юм байна штэ. Аа. Нэг 10-аас 20-ны хооронд л явбал гоё. Үгүй Монгол чинь 100 тийм сархан талд байдаг болсон юм уу? За наадам өнгөрөө намар гэдэг үг мэдэх үү? Яана. Би Монгол ямаргүй. Би 100 дуртай шүү дээ. Тэгэхэд Монгол сар. За зүгээр өвөл нь тэгээд Вьетнам Таиланд явчих гэж. Тийм байна. За. Тэгээ би ер нь бол одоо нэг Азигаа бараг ер нь үзэн ш. Одоо үзчихэж Вьетнам энэ тэр гээд. Тэгээ ер нь би бол Европ руу л явж үзмээр байна. Шонхор хамартай хүмүүс их хармаар байна. Би биш ээ. Юмнуудын нэр мэдэхгүй юм. Австрали, Канада. Үгүй Канадаас явж үзмээр байгаа. Канадын нөгөө ийм навчтай тэр тэр мэрийг үзмээр. Тэгээ ер нь гэхдээ үзэх юм зөндөө байна. Одоо сургуулиа төгсөж байгаа юм чинь. Ямар ч нэг Япон яваа. Япон гоё гэсэн. Гэхдээ Япон миний бодлоор жоохон сэрүүхэн явсан дээрээс газар. 100 эднийхээ салон гэсэн. Харин тийм гэсэн л дээ. Яг гоё сакура дэлгэрдэг үе. Тийм, сакурагийн үеэр явбал. Тийм яг сакурагийн эх орон. Тийм болохоор тэр болтол сайхан мөнгөө цуглуулаад. Чи бараг тэгвэл дараа жил би бараг хавар явбал бараг болох юм шүү. Энэ жилийн хавар угаасаа. Чи хэзээ Япон явмаар юм гэсэн бэ? Харин тий одоо хавар ер нь яваа. Үгүй явах бодол нь байна. Гэхдээ би сайн мэдэхгүй байна. Сургуульд орчин тэгээд шалгалт чөлөө гэж жоохон завгүй болчих магадгүй. Тийм болохоор Тийм ээ. Харж байгаа л болъё гэж бодож байна даа. Тэгээд өөр чинь одоо тэгэл нэг онц юм хийсэн юм ч алга хичээлд яваал. Тийм. Тэгээд угаа солонгосчууд солонгос амьдрал нэг тиймэрхүү л байдаг дөө угаасаа. Тийм байнга л тийм байдаг тий. Тэгэл өөрсдөө л нэг гоё гадуур дотор орж гарч найзтайгаа хөгжилдөхгүй л бол ажил гэр хичээл сургууль гэл байдаг болохоор. Тэгээд бид хоёр одоо бараг юу нэг сар дуусгах байхад 25 оныхоо эхний дугаар хийж шээ. Тийм. Мэдэхгүй хоёулангийнх нь цаг ингээд байсан тий. Би ингээд яг завтай үед series аваа. Гэхдээ угаасаа 8 хүртэл хоёлаа. Завгүй байсан шүү дээ. Тийм. Яг шинэ жил өнгөрөөл за одоо гээл ингээл эхэлж байсан чинь нэг сарын тэгэл эхний 7 хоног явцсан. Тэнгүүд чи явцсан. Тэгээд за цэрэг ирэхээр болъё да гэд ирснийх нь хойно нь завгүй явсаар байгаад таарахгүй гэж явсаар байгаад тэг өнөөдөр таарч байгаа байхгүй юу. Өнөөдөр таарч байгаа. Өнөөдөр бүр яг за хоёлаа өнөөдөр гэд. Тийм. Тэгээд ингээд анхны бичлэгтэй дугаараа бичиж байна. Тэгэхээр зүгээр л та за хоёлаа ер нь тий одоо гоё шинэ он гарч байгаа царайгаа гаргацгаая. Аа яар тий хоёлаа яасан аа гаргацгаая гэх. Тийм. Тийм. Тэгээд бичлэгтэй дугаар анх удаа хийж байгаа болохоор тэгэхдээ миний хувьд болохоор ингэж жоохон эвгүй ахаа гэж. Надад ч гэсэн жоохон эвгүй байна. Гэхдээ би нөгөө бараг яриад одоо бараг би бас мартсан. Аа маа хөл мөлөө бараг ингэж Гэхдээ ингээд мартчихвал зүгээр хаа. Тэггүй бол аймар бие бариад байхаар хоёлаа өөрийнхөөрөө бичиж байгаа ингээд. Тийм тий. Тийм. Тэгээ урд нь дандаа сургууль дээр хийж өнөөдөр гэртээ бичсэн чинь бас. Бол арай тухтай л юм байна. Тухтай. Тийм. Сургууль дээр бичгээр жоохон тухгүй штэ. Тийм жоохон тухгүй байсан тий. Тийм жоохон ингээд одоо болохоор арай гайгүй. Тэг яг гоё микс ихтэй. Бид хоёр тэгтээ яг хаа энэ удаад л хийж байгаа болохоос дараагийнхаас бид хоёр мик аа тэг миктэй болчихоо тий миктэй болоод гэрэл мэрлтэй болоод тэг илүү гоё арай чанар нь сайжрах. Тийм чанар нь сайжрах байх. Тэгээд анхных болохоор ойлгоорой. Тэгээ бичлэгтэй дугаар болохоор ойлгоорой та. Тийм. Жоохон харанхуй маранхуй тий тийм байж магадгүй шүү. Гэхдээ гоё юм аа тий. Бид нэг гэр бүл гэдэг шиг. Мэдэхгүй би танихгүй шүү. Яа за тэгээд өнөөдрийнхөө дугаарыг дуусгах уу? Тэгээд дараагийн дугаараас бас бид хоёр гэхдээ нэг бодсон байгаа. Тэгээд дараагийнхын дугаарт оруулъя. Одоо бараг цаг болж байгаа хаа. Тийм тэгээд манай найзын Миний аялалтай аялсан та бүхэндээ маш их баярлалаа. Орны анхны аялал. Баярлалаа. Тэгээ миний нөгөө нэг шинэ жил шинэ би болсон байгаа. Аа шинэ жил шинэ аялал шинэ hairstyle аа тийм аймар. Насаараа бараг 20 хэдэн жил шулуун үстэй явж байгаа. Тийм шүү дээ. Анх удаа ийм үстэй болж байна. Бурж гартай болъё гэд тийм. Тэгээ зогч байгаа үгүй гэсэн мэдэхгүй. Үгүй аймар хөөрхөн харагдаж байна. Хаа дугаараар уулзлаа. Баяртай. Баяртай. Аа сайхан амраарай. Сайхан амраарай. Үгүй сайхан өдрийг өнгөрөөрэй. Тэгээд бид хоёр тэгээд дээрэс нь бид хоёрын Instagram-ыг дагаарай. Бид хоёрын харуу гэсэн Instagram байгаа. Бид хоёроос өөрсдөө хувийн тийм Instagram-уудаа ч гэсэн хийсэн байгаа шүү. Тийм та нар ороод гоё лайк коммент бичээрэй бас. бичээрэй. Тэгээд 구독 좋아요 눌러주세요. 눌러주세요.